Хоёулаа сайхан амьдарна. Сайхнаас ч илүү. Ямар буянтай хүнийх нь хүүхэд нь гээд эмч болоод буянаа идээд байд юм бол доо. Баатараа, чи надтай хамт амьдрах уу? Ээж. Охин нь ажилд орно. Өөрийнхөө л амьдралыг бод, миний хүү. Бодлоо. Би чадахгүй. Цааш тийм амьдралаар энэ талаар биш. Тий явуултаа минь. Чи яасан олон жил хаасаг гүйдэг? Аваад явдаг өстэй гөлөг минь. Амьдралд хайртай. Уран сайхны кино. 4-р сарын 10-наас бүх кино театрын дэлгэцнээ.